Instagram-д оруулсан зураг нь гоё юм аа. Photoshop, Photoshop. Okay. Нэр удахгүй төрсөн өдөр нь боллоо шүү дээ. Ямар бэлэг амар вэ? Чийл битгий бэлэг өг, тэр чинь өөрөө бэлэг. Чи өөрийгөө ямар нэгэн цэцгэр зөвлөвөл ямар цэцгэр зөвлөх вэ? Би гэртээ аваач тарил л да. Ширэлж. Өөд чинь үү? Би очиод хоёлаа жоохон ярьж суух уу? Хэл хавган чи яаж чадахгүй. Видео кол хийж болох уу? Миний утас камергүй. Чиний хобби юу вэ? Хүн блоглох. Bye. Би бүр чамаар өвчлөлчлөө гэдээ боддоо. Коронад ч юм уу? Хөсөд хөсөд. Аа, нэрээ утсан дээр байгаа дуунуудаа явуулаач. Би ч бас сонсъё. Гэрээ утас ашигладаг.